Сайн байцгаана уу? Одоо хичээл орох гэж байна. Хичээл орохоос өмнө бүгдээрээ тестлээ явъя. Яг арай ч юм. I go to see. Харин тийм байна. Gangnam Style. Сайн байцгаана уу? Бүгдэнд нь өглөөний мэнд. Өнөөдөр ямар өдөр вэ гэх юм бол өнөөдөр бол хичээл дахиад орж байгаа өдөр байгаа. Тэгээ манай доор ингээ өглөөний цай өнгөө өгдөг байгаа. Юу юу өгдгийг харуулъя. Манай байр. Энэ ийм кофе өгдөг байна. Энд нь 24 цаг. За, тэгээд ийм ийм нүгэн бал peanut butter юм уу. Тэгээд ингээд ийм jam. За, энд болохоор ийм English beans. За, бас энэ өндөг байна уу? Өндөг байхгүй байна. Тэгээд ийм cereal байна. Сүү авч болно. Даасан жимс байна. Чанзаа овёс ус байдаг энэ дотор. За, энэ дотор ийм хям байдаг юм туслаг тараг энэ туслагтай юу лээ? Sorry. Энэ дотор ийм чансаа овёс байдаг. Баггүй юу? Тэгээд энд ийм хоёр төрлийн юм да, алимны жуус, жимс, энд бас алим мандарин байдаг. Тэгээд ингээд бүгд үнэгүй талах кофе авчих. За, өөр ч нэг юмгүй дээ. Тэгээд энээс үнэгүй болохоор аймар хэзээ байгаа нэг хэсэг аймар таргалсан. Одоо жоохон айгаад бага бага иддэг. Калорио тоолдог. За, би иймэрхүү юмнууд авлаа. Бага идэх гээд байгаа. Тэгээд за, тэгээд хичээл орох гэж жоохон айгаад байна. Ойрдоо хичээл ном хийгээгүй. Тэгээд энэ бол шалгалттай. Бас энийгээ барьж явнаа. Шинэ жилийн бэлэг гэдэг урт авсан юм. Энэ юм хөөрхөн арчин. Тэгээд энэ сайн том зайтай болохоор юм юм сайн багтах байх. Тийм үү. Тэгээд iPad аваад тэгээд нэг дэвтэр авчих юм уу? Хичээлийнхаа юмнуудыг бичиж байгаад тэгээд нэг үзэг байна уу манайхад? Нэг гардаг шүү, үзэг байна. Түлхүүрээ хийчих. Түрүүчээ хийчих. Авчих. Тэгээд өнөөдөр ингээд шууд эхнийхээ өдрөөс лаборууд эхлэх юм байх даа. 1 хүртэл 10 цагаас 1 хүртэл хичээлдэг юм байна. Өнөртөө ус авсан юм. Энэ нөгөө Chanel-ийн хамгийн сүүлд гарсан нь 100 мл-тэйг нь 150 паундаар авсан юм. Тэгээ энийгээ сайн цацаж чаддаггүй, хайрлаад аймар үнэтэй. Дээр нь бас ажилдаа явна, тийм үү? Ажил их байна. Тийм үү? Сурдлага их байна. Бүгдээрээ гоё чадна. Бүгдээрээ гоё өөртөө итгэлтэй байх хэрэгтэй. Гол нь тийм биз дээ. За, цүнхийг мань хараад өгөөрэй. За, чадна штэ манайхаа. Угаасаа аймар сайн байна заа юу. Энэ улирлаа бүр аймар сайн авъя заа юу. Хоёр шалгалт хоёуланг аймар сайн өгье. Бүгдээрээ чадна штэ. Тэгэхээр одоо хичээцгээе. Одоо айх юм байхгүй. Явцгаая. За, хичээл дээр ирсэн байна. Ийм лаборатори дээр микроскопоор юм хараад диаграм зурах хичээл орсон байна. Энэ ард юу орж байгааг харагдаж байна. Level, so you would be able to see this with the naked eye. If you took a stomach, you'd be able to see that it's sort of folded like this. These are known as the villi of the stomach, and these folds are there to allow the stomach to think about how they relate to the function. Okay. When you are finished, if you could switch your microscopes off, that would be fab. Сайхан л дуслаа. Өнөөдөр лаборатори дээр нэг юм хэлэхгүй зүгээр юм хараад ажиглаад зураал тийм үү. Энэ зурж байгаа чинь нэг юм иймэрхүү юм. Олон ингээ layer үүд юм. Гэхдээ яг маш юм судлаа түрүүчийн юм микроскопоор яг хардаг болох юм бол тийм үү? Ганцаараа яриад. Хош юу ч аа.. ярьж байгаа чи. Энийг юу гэж байгаа юм бэ те? Yeah. Do you want to say hi? Hi, I'm Jaden. And she's been my classmate for 3 years. Yeah. Манай лаборатори тэр бол миний дуртай залуу байсан юм. Шүрээгийн дуртай залууны нүдний шилтэй. Бас юм. Манай анги ингээд юм гурван байна тэ. Энэ хоёр яах вэ л гэж. За ёо. Юу гэж орж ирэх гэж байгаа. Энэ талыг мөргө. За, энэ манай сургуулийн доор ингээ үнэгүй гэрийн юмнууд ингэж хүүхдүүдийн шинэ улирал болгон дээр танилцуулдаг юм юм явж гин. Аяга шанага, ном ийм юмнууд юу ч яасан бай. Нэг гоё аяга авт юм гэртээ. Тэгээ би ийм хоёр organizer авлаа, ийм үлгэр авлаа. Шүрээ юу авсан? Аа, бас нэг үлгэр ийм тумпаа аваад тэгээд ийм That's all the time generally. We just За, цахуулын юу бас organizer дээр авахгүй. Аа, за тий. За, нэст өгч. За, одоо ингэж харъя да. Do on campus. And yeah. Гидэн одон өнөөдөр гоё ялаа, хичээл гоё амархан тайван байлаа. За, би сая эхний хичээлээ суучаад одоо Eiffel ороход явж байна. Миний энэ шинээр харандаа би 105 байхгүй юм тасагдчихаас аймар хэцүү юм аа. Мөнгөгүй яддаг чи хүний дарамтлаа юм. Тэгвэл дахиад захиалах юм бол 100 паунд гэдэг байхгүй юу? Тэгээ би аймар стресстэй байсан. Тэгээд тэгсэн чинь ашгүй 25 паунд шинийг ингээд аваад хуучныг нь replace хийгээд өгчлөө. Болж штэ найзуудаа. Ашгүй ашгүй ашгүй. Original pen. Original pen. Do you have it? Do you have it? Дараагийнхаа хичээл дээрээс явхаас. Өнөөдөр манай хичээл дээр юу үзэж байгаа? Нөгөө нэг гэдэсний системийн тухай үзэж байгаа. Тэгээд энэ дараагийн хичээл нь болохоор энэ хажуу талын лабораторид гэдэсний дотор орж үзэж байгаа юм шиг тийм VR аппаратын дотор ингэж VR одоо ийм орчин дотор орж гэдэсний ийм орчин дотор шиг тийм музейд ороход юм шиг байлаа гэж би ойлгосон. Ер нь бол аймар сонирхолтой байлаа. Аймар гоё байлаа. Дээрээс ходоодон дотор ороод жоохон дээрээс юм уусан чи айсан гэд. Тэгээ манай найз явлаа. 双方作战，双方都被混到倒落下，我操！难道这就是天意？我赶紧跑。 What you might decide with your structure for that paper is, now straight away this paper makes me think when I'm reading it. За, let's go. Би өөр нэг юм авъя гэж бодод байсан чи юу авъя гэж бододлаа. Эндээс нэг юм. Enzymes tend to work better in a neutral pH as well, so not only does it help to protect. I'm not sure why I had that like that, right? So they make their way from the pancreas out through this duct and into this. За, ерөнхийдөө бол хоёр гарны хумснуудыг бүгдийг наачихлаа. Одоо тэгээ ингээд энийхээ дараа хумсаа типээ наасныхаа дараа хэлбэржүүлэлтээ хийдэг гэсэн үг. Дөрвөлжин болгомоор байвал дөрвөлжин болгоод, гурвалжин болгомоор. Сайн уу? Бурангай найз бид хоёр өнөөдөр юу хийж байгаа лээ? Өнөөдөр хоёр яах гэж байгаа шээ. Аа, гэдэг. Бид хоёр балет үзэх гээд ирсэн байгаа. Мусан хатан гэдэг балет Урангойд Монитон шинэ жилээр бэлтгэсэн тий. Оргил ахтай тэгээд тэгээ үзээд анх удаа энд театрт орж үзэж байна. Тэгээд би өмнө нь бас ерөөсөө Монголд ч гэсэн балет бол үзэж байгаагүй юм байна, тийм үү? Тэгээд Мусан хатан гэж балетыг үзэцгээе. Я. Чек. Оо, хац. За. Сайн уу гэрээ. Хөрөнгө манай ажлын газрын хоолыг очиж идэж үзье гэнэ. Манай Солонгос хоолны газар. Уул нь амтнаа гоё. За, бид хоёр манайд орж ирсэн байна. Орой хоол идчихээд. Йой, за, гэртээ орж ирлээ. Ажлаа тараад аймар урт өдөр ялаа. Өглөөнөөс хойш гараад балиад малиад үзээд ажил мажил хийгээд ажил дээр бас аймар олон хүмүүс би гэнэт байгаад маргааш ч гэсэн бүр аахан захиалгатай гэнэ. Маргааш өдөржингөө ажиллах байхгүй, өглөөнөөс орой хүртэл. Тэгээ гэрээ жоохон цэвэрлэе гэсэн чинь барахгүй нэ. Боллоо. Ингээд унтлаа чи. Энэ хар даа, би бол ингээ гурван цэцэгтэй байхгүй өрөө дотроо. Тэгээд хар даа энэ сарнай. Уул нь би өмнө нэг цагаан өнгөтэй сарнай авсан чинь үхүүлсэн. Тэгээд би шарандаа дахиад нэг сарнай авсан байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь дахиад үхэж чинь баг. Ингээ ургахгүй аймар өөдгүй штэ. Үхээд ах юм. За, энэ нь болохоор зэрэг хэдтэй энэ зузаахаа гэдэг нэртэй цэцэг ахгүй юм хөөрхөн. Тэр энэ ингээд энэ нь ингээд энэ нь тэгэхдээ ингээд муухай навч нь ингээд муухай болоод байгаа хгүй. Тийм ялаатай тэгэж жоохон байгаад байгаа юм манай гэр. Жоохон ганц хоёр хоёр ялаануудтай болчихсон. За, тэгээ гурав дахь цэцэг нь болохоор энэ пеперониа гэдэг нэртэй цэцэг ахгүй юу. Энэ нь болохоор зэрэг мэдэхгүй, энэ цэцэг нь яадаг сайн мэдэхгүй. Ямар ч чи ус мусыг айгүй бага хэрэглэдэг услахгүй мартцсан байсан ч гэсэн өгөхдөггүй ингээд л ургаад байдаг. Тэгээ амар навч мавч шарлж марлахгүй. Тэгээ ингээд энэ доод талдаа улаан, ингээд дээд талдаа навч нь юм шар уул нь аймар хөөрхөн заяа. Пеперониа гэдэг нэртэй. Тэгээ уул нь энэ гурван маань цагтаа аймар хөөрхөн байдаг байсан юм аа. Тэгсэн чинь одоо ингээд өвөл болж байгаа болохоор ингэсэн болов уу гэж. Тэгсэн л за. За, өглөөний мэнд хүмүүсээ ажил дээр ирсэн байна. Одоо юм юм цэвэрлээд ажилдаа орцгооё. Амжилт. No problem. So 8:30 for two people. Can I have your name, please? Гэхдээ энэ газар удаан ажиллах юм бол аймар ядрах байгаа байхгүй юу? Тийм 6 сар хүртэл хичээд гардаг юм. Тэгээ өөр ажил олдохгүй аймар дүүхтэй. Сая ажилгүй байх үедээ би бүр аймар муухай байлаа гэсэн сэтгэлээр унаад. Гэхдээ зүгээр ер нь сурсан ч болно л доо. Хэн намайг ер нь мөнгө ол гэсэн хэн ч ол гээгүй байхгүй. Тэгж яхад би өөрөө бас олохгүй л тий. I don't know, I'm not sure. За, би та нартай ажлаа танилцуулъя. За, энэ жижигхэн солонгос хоолны газар байгаа. Тэгээ энэ дээр нөгөө өмнө юу хийгээд нүүрс хийгээд тэгээд ингээд юу тавиад яадаг мах шардаг газар байхгүй юу? Ерөнхийдөө бол тийм яадаг болохоор гал аймар гал асаал тэгээд ингээл байн байн ингээл ирээл ирээл тэ. Тэгээ ингээ уул нь бол 8хан ширээтэй газар байхгүй юу? Жоохон жижигтэр ерөнхийдөө бол газар. Тэгээд бол нь гайгүй байх гэж бодонгуут мах шарахаар ингээ энэ тэнд түлэгдээд мах нь түлэгдээд байн байн очиж эргүүлээд бол жоохон аймар их ажилтай байдаг. Тэгээд манай юу? Манай тех өнөөдөр манайх араг 15 10 шиг ингэ захиалгатай байх шиг байна. Тэгээд охин бодоол яаж хүмүүсээ суулгах вэ гэж бодож. За, энэ манай меню, кимчи, панкейкнүүд гардаг. Үнэ нь яг ер нь үнэтэй л дээ. Ер нь бол дунджаас ер нь жоохон үнэтэй гэж бодож байна. Тэгээд энэ хоолууд нь нэг будаатай үнэгүй ирдэг. За, кимчи жигээ гэхэд 13 паунд. За, яг энэ 13 бол болж байгаа байхгүй тий. Шүл. Тэгээд порц нэг их биш ээ. Яг хүмүүс сонирхоол орж ирдэг. Тэгээд одоо энэ жишээлбэл аймар жоохон байгаа байхгүй. Нэг хил ч хүрэхгүй юм мах 40 паунд гэж байгаа байхгүй юу. Тэг ингээд зарим нь амталсан, зарим нь амтлаагүй гэлтэй. Гэл chicken микен да. Тэгээ яах вэ мөнгөгүй байжснаас бас тэ бас л хэрэгтэй л дээ. Мөнгө чинь хүний амьдралд хэрэгтэй юм байна шүү дээ. Тэгээ ингээл тэ юмаа заяагаал гал тогоо орч хувраагаал зөөгөөл тэ. Ингээд энэ хиншүү сорогч нэг асаагаал тэ. Одоохондоо өглөөний хүн алга орой л бүр яг алах юм шиг байна. Орой тэгээ дөрвөн хүн ажиллах юм байна. Тэгээд за 2 цагаас бид хоёр хоолоо идэх гэж байна. Ийм хааны махтай будаа өгч байна. At least гоё будаатай юм да, тийм ээ. Найзуудаа. За, орой хүртэл ажиллана гээд байсан чинь манай дарга маань намайг 3 цаг яв хүн байхгүй 3 цаг юм ч хамаагүй юм хийж байгаад ир гинэ. Тэгээ би одоо яаж үгүй ч гэх надад эрх мэдэл байхгүй шүү дээ. Тэгээд гараад 3 цаг гэлүү ямар ч чарчаад ирд юм уу? Тэгэхээр өмнө би дуртай харин номынхаа дэлгүүр рүү нэг орчоод үзээд тэндээс би бол нэг ном авах гээд бодож байгаа. Тэгээд номын дэлгүүр дээр оръё. Энэ ахгүй миний дуртай номын дэлгүүр. Манай гэрийн хажууд нэг салбар нь байдаг юм. Энэ том салбар нь. За, гоё гоё юм байна уу? Mystery. Ажлаа тараад өөртөө ганц юм авч ууд юм гэж бодоод. нь яг хятад парк шиг байдаг. Зөвхөн хятад нь бол алдартай газар. Манай хятад найз минь надад зааж өгсөн юм. За, би ийм Rose Cheese Rock Tea. Энийг бол манай хятад найз надад recommend хийсэн байхгүй юу. Тэгээд энийг ууж үзэж байгаа. Энэ нь болохоор тэгээд mochi гэж юм дээр нь тавиулсан topping болгоод тэгээд нийлээд 5 6 паунд гэсэн байна. За, let's try. I like it. Аймар гоё халуун байна. Бааз нь аймар гоё. За, тэгээд хичээл орсон болохоор ерөнхийдөө бол аймар завгүй байна. Тэгээд ном авсан юм. Тэгээ миний цэцэг маань бас үхсэн. За, гэхдээ ер нь бүгдээрээ хичээгээрээ, удахгүй хичээл амарнаа л гэж.